Улс мөдөний дэлгэрэнгүй хүл аав нуу. Улсын хэмжээнд шатууны нөөц хангалттай хомсдол үүсээгүй гэж ашигт болтол газрын тосны газраас мэдээллээ. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд АИ-92 автобензины 7 хоногийн нийслэлийн хэмжээнд 5 хоногийн нөөцтэй байна. Тиймээс иргэдийн бензинд дугаарлахгүй тайван байж болно гэж албаныхан хэлж байна. Өчигдөр арианаас эхлэн иргэд чадхан түгээх станцуудад дугаарлаж эхэлжээ. Өнөө өглөөний 11 цагийн байдлаар зарим түгээх төвд ийм байлаа. Яг одоо бид шунхлаа шатхуун түгээх станц дээр ирсэн байна. Энд АИ-92 автобензиныг хэвээ олгож байна. За, шатхуун түгээх станцууд дээр яагаад урт дараалт үүсээд байна вэ гэхээр гол шалтгаан нь иргэдийн хувьд өмнөх шиг хомсдол үүсэх бий, тасрах бий гэж болгоомжлсон доо энд ирсэн гэдгээ хэлж байна. Тэр нь авцсан дээр гэж бодлоос тэгэл адилхан л тэгэл цосцооч шүү дээ. Тэгээд ямар ч бас би бодлоо одоо дүүргэж юм. Эсвэл зүгээр эртүүд их шиг болов тийм ээ. Одоо өнөөдөр ингээ ойчилцгын хараал одоо ирэл авах гал зогсож байл та. Нэг шатхуун түгээх станц хоног дунджаар 10 тонн шатхуун борлуулдаг. Иргэд өчтрөөс хойш ихээр дугаарласнаар түгээх төвүүдэд бензин дуусч татаж авах гэж хугацаа алдах болсон. Бусдаар бол ямар нэг асуудал байхгүй гэж ашигт малтмал газрын тосны газар болон шатхуун импортлогчид мэдээллээ. Сая өнгөсөн хугацааны хомсол гарах үедээс бид нар гаднаас татаж авах хугацаа зам хэвийн байдалд орох Орос улбаноос Роснефт компаниас хэвийн хэмжээ нийлүүлэх хүртэл тодорхой хэмжээний хугацаа бол орж байгаа. Үүний тавал арга хэмжээнүүдийг авч ажиллаж байгаа. Тэгэхээр бас иргэдээс бас тайван байхыг одоо бол хомсдлын асуудал бол үүсэвгүй татаа болтын хэмжээнд бол нөлөөгөө бол үзүүлж байна. Тухайлбал нэг станц 30 станцын бараа дууслаа гэхэд бүгдийг нь оройтон ч юм уу очиад үүрэх боломжтой байдаггүй. Замын бүгдэл ямар байгаа вэ лээ те. А тэгэхээр тухайн өдөрт нь станцын үйлдвэрлэлийг олон хүнд хүртэх тийм зорилгоор лимит тавьж байгаа. Тэрнээс агуулгын нөөцөл хэрэг байгаа гэж ойлгож байна. Тухайн нэг аж ахуйн нэгжийг үндсэндээ доголдоод станцыг хаахад бусад аж ахуйн нэгжүүдээр илүү их дарамт ирдэг учраас тэрийг аль болох бүх хэрэглэгчд хүртээмжтэй байхаар бол зохион байгуулж аж ахуйн нэгжүүдэд үйл ажиллагаа явуулж байна. Түмчлэн засгийн газрын өнөөдрийн хурлаанаар шатхууны асуудлыг хилцсэн байна. Шатхуун импортлогч компаниуд оруулж ирж байгаа шатхууны төрөл тус бүрээр хамгийн багадаа 45 хоногийн нөөц бүрдүүлэх үүрэг өгсөн байна. Бид нар аж ахуйн нэгжүүдтэйгээ ярилцсан, уулзсан, импортлогч компаниудтайгаа ярилцаад одоо хэвийн үйл ажиллагаа бол Улаанбаатар хотод 5 хоногийн хэвийн хэрэглээгээр нөөц байна гэдгийг бол ярилцсан. Ингээд цаашдаа 5 хоногоор бол 2-3 хоног яваад цаашдаа 6 хоног, 7 хоног, 8 хоног гээд за тэгээд явандаа бол одоо нөөц маань 10 хоног, 12 хоног гэдэг өсөөд явах хэвээр. Өнгөрсөн сарын сүүлчээр бүгдэн дайрамдах хятад улсаас 100,000 тонн, Орос Албаны улсаас 1,500 тонн шатхуу оруулж иржээ. Харин энэ сард бүгдэн дайрамдах хятад улсаас 12,700 тонн, Орос Албаны улсаас 54,000 тонн шатхуу оруулж ирэхээр ажиллаж байна. Шатхууныг замын үүд болон Сүхбаатар бомтоор шуурхаа татчих авч байгаа учраас иргэд шатхуун ихээр нөөцлж сандралдах хэрэггүй гэж холбогдох байгууллагуудаас мэдээлж байна.